Энэ удаагийн хичээлээр энэ өгцгийн шилжүүлэн суулгах маань нэлээд онцлогтой өргөст хэмэх маань шилжүүлэг даахтай их муу байдаг. Ер нь гуатны өг ургамлыг шилжүүлэн суулгах услага арчилгаа нэлээд онцлогтой байдаг. Тийм учраас энийг одоо яг хүлэмжийн талбайг нь яаж засах вэ? Одоо хүлэмжинд ямар байралтайгаар тэрж яаж услаж тордох вэ гэдэг талаар зөвлөх болно. За өрцөний талбайг одоо 20-30 см гүн гიშгэх ёстой хүлэмжин дотор. За ингээ хөрсөө бүрээ эргүүлээд гიშгэж өгөх ёстой. Ингэснээс хөрсөн маань сэвсгэр сэрэг болдог. За би өмнөх хичээлүүд дээр байнга ярьж байгаа. Ер нь төмс хүнсний ногоо тариалах энэ ажил маань тийм хүнд ажил биш ээ. Ганцхан хүний хичээл зүтгэл хэрэгтэй. Энэ маань үндсэндээ бараг нэг зарчмаар хийгддэг. Гэхдээ таримл бүхэн өөр өөрийн технологитой. Тэгэхээр энэ технологид нь таарсан арчилгаануудыг хийх хэрэгтэй. За жишээлбэл зарим ногоо үндэснийхээ хажуугын хэсгээс услагдахад илүү ургадаг байтал зарим ногоог талбайд нь дүүртэл ус хийх шаардлагатай байдаг. За тэгэхээр яг энэ онцлогт нь тааруулж одоо талбайг засах хэрэгтэй. За ямар ч төмс ногоог засахад энэ талбайг одоо энэ сэрүүлэх, энэ хөрсийг эргүүлж хагадах энэ үйл ажиллагаа бүх таримл дээр хийгддэг. За ингээд хөрсөө сэрүүлсний дараагаар зам гаргаж өгдөг. За өргөс хэмхийг тарихад одоо замыг ингэж доошоогоо баг зэрэг хонхоолж гаргаж өгнө. За энэ зам маань бид нар хүн явж өргөс хэмхийн таналт хийхээс гадна одоо усалгаа хийдэг ийм үүрэгтэй. За тэгэхээр бид нар ингээд зам гаргачихж байна. Энэ зам маань бид нар одоо таналт хийхэд явна, мөн арчилгаа хийхэд явна. Өргөс хэмхийн одоо хамгийн гол арчилгаа нь бас таналт гэж байдаг. Бид нар дараагийнхаа хичээлээр энийг заах болно. Тэгэхээр бид нар одоо энэ хооронд дурн 60 см орчим зайтай тарих ёстой. За бид нар ингээд зам гаргасны дараагаар энэ одоо яг өргөцөд тарих хэсгээ өргөс хэмэх өргөцөө гэж ярьдаг шүү дээ. Бид нар өргөцөж гэж ярьдаг хүмүүст өргөс хэмэгч гэж яриад байгаа. За энэ өргөс хэмхийг тарих талбайг маань ингэж газраас дээш нь өндөрлөж засаж өгнө. Яагаад тэгэхээр энэ өргөс хэмх маань одоо хөрсний агаарыг маш одоо илүү харьцангуй бусад таримлаас илүү шаарддаг. Тийм учраас ингэж одоо сэвсгэр дээрээс нь услахгүй хажуу талаас нь услах шаардлагатай. Ургалтын явцад энэ биний гаргаад байгаа энэ замаар бид нар явж арчилгаа хийхээс гадна энэгээр одоо дүүртэл ус хийж өгдөг. За өрцөө маань ургалтынхаа явцад 90% харьцангуй чихтэй ургадаг. Тэгэхээр зэрэг одоо энэ ургаж байгаа орчныг чиглэг байлгахын тулд бид нар энэ замаар нь дүүртэл ус хийж өгдөг. За ингэж ус хийж өгснөөр яах вэ гэхээр энэ орчин чиглэг байдаг нэгдүгээрт. Одоо хоёрдугаарт энэ одоо энэгээр ус хийсний дараагаар энэ ус нь хажуу талаас нь нэвчиж норж энэ үндэслийг хажуу хэсгээс нь усалж өгдөг ийм үүрэгтэй. Ийм зорилготой байдаг. За бид нар ингээ хөрсөө тэгшилсний дараагаар одоо бордоогоо хийж өгнө. За бордоог бид нар одоо өмнө нь байцаад өргөс хэмхий улаан лоолийн үслэг шилжүүлэн суулгахад бид нар үүрэнд нь хийж өгчээсэн. Тэгэхээр одоо заавал үүрэнд нь хийх шаардлагагүй. Үүрэнд нь хийж болно. Тэрнээс гадна бид нар одоо нэлэмхэд нь ингэж цацаж одоо дэлгэж хийж өгч болно. За энэ аргыг бид нар хөрс боловсруулах, хөрс бордох хичээл дээрээ бас зааж ирсэн. Тэгэхээр одоо хөрсөндөө нэлэмхэд нь ингэж бордоогоо хийж хутгаж өгч болно. Тэрнээс гадна үүрэнд нь хийж өгч болно. За бид нар хүлэмжний дотор өргөс хэмхийг шилжүүлэн суулгахад ямар багж хэрэгэлдэг вэ гэхээр нэгдүгээрт бид нар хөрзээр
одоо хөрсөөд боловс ишгэж өгнө, ишгэж сулж өгнө. Хоёрдугаарт нь одоо зам гаргах тэгшлэхэд энэ гавхуу сам тармуур эднэрийг бас хэрэглэнэ. За бид нар ингэж хөрсөө тэгшил бэлэн болгосны дараагаар одоо ямар багжууд хэрэг болох вэ гэхээр бид нар нөгөө одоо өрслөг суулгах тэр хэсгийнхаа хөрсийг суллахад одоо энэ гар багжнууд бас хэрэг болдог. Одоо ялангуяа энэ гар хурц бол маш одоо чухал үүрэгтэй. Энэ маань хоошоод ямар ч одоо арчилгаа хийхэд хөрсийг суллах, тэгшлэх бүх ажилд одоо ордог. Бид нар хөрс нэгэнт хөрсөө тэгшлээд өрөө суулгасны дараагаар бид нар хурц тармуур гапу нөгөө хөрс тэгшлэх багжууд маань хэрэг болоод байдаггүй. Энэ жижиг гар багжууд их хэрэг болдог. Энэ маань зэрлэг устгадаг, хөрс ирүүлдэг, ургамлын үндэсний орчмыг засаж өгдөг юм үүрэгтэй. За ингэснийхаа дараагаар бид нар яах вэ гэхээр одоо энэ зассан хамар маань одоо энэ хооронд нэг 70 см 75 см орчим байна. Тэгэхээр өгөрцгийг бид нар ямар зайтай суулгах вэ гэхээр ургамал хоорондоо 60 игнэ хоорондоо 60 игнэ гэдэг маань одоо энэ игнүүл суулгахын зайг хэлж байгаа юм тийм ээ. Ургамал хоорондоо 40 см-ийн зайтай суулгаж өгнө. За ер нь бол одоо хэрвээ өрсөлдөхийн хүртээмж муутай байх юм бол заавал энийг 40 гэхгүйгээр илүү арай илүү зайтай суулгаж болно. Хичнээн одоо зайтай баг зэрэг зайтай байх тусмаа эднэр маань тоос хүртэл сайн явагдаж жимслэлт одоо жимсэн сайн сууж өгдөгөө. Өрцөө тарьдаг хүмүүс бас мэдж байгаа, анзаарч байгаа хальтаа зарим үед цэцгэн шарлаад унаад байдаг. За энэ юунаас болж байгаа нөхлөр нөгөө тоос хүртээлд явагдахгүй хөлөмж маань хитэг дэндүү бөхчим тэрнээс гадна өрсөлгүүд хоорондоо ойрхон суус ургамлаа дэндүү ойрхон суулгаснаас болдог. Тийм учраас бид нар одоо ийм зайтай байхын тулд бид нар энэ хоорондын зай явдаг зам маань одоо игнэ хоорондын зай болж өгөх нь услахааны зам хүн явж арчилгаа хийдэг зам болж өгнэ. За тэгэхээр бид нар одоо энэ 75 см орчим энэ зассан хамар дээрээ одоо өрсөлгүүдэд 40-50 см ингэж байрлуулж өгнө. За энэний тулд бид нар яг энэ хэмжээгээрээ ингэж одоо хонгорхоонууд гаргаж өгнө. За ингээд хонгорхоогоо гаргаад бэлдчихлээ. Бид нар за эндээ бас нэмэлт бордоо хийж болно л да. Гэтэ бид нар анх хөрсөө боловсруулахдаа бордоо хийсэн учраас энд заавал бордоо хийгээд байх шаардлага байхгүй. Та мэдсээр байж эрүүл мэндийн халтай хятад ногоог хэрэглэсээр байх уу? Түнс хүнсний ногоо жимсгэн тариалах, гахаа дахиа үржүүлэх, зөөр хүлэмж барих, өрхийн аж ахуйн цагаан толгой ном танд хүрч байна. 10 хил ногооны үнээр амьдралын өөрчлөх ухааныг аваарай.